Bueno, Ağabey. sen beno ikte vekç muno. Semen. Sa sen beno tendi in ütüri mindi kürge. Ayıpsa. Sa xin amır çıçın o ta. Sa xa sen xin amır çıçın. Sa xin amır çıçın. Za tkir bi yego da tente nis lulam batır gotoz. Üfüm radyo delgona salbuk da jön ikte vekçe. Ağabey. Энэ цаг мөчид радио долгионоор дамжуулаад танд хаягдж илгээсэн утастай айдууны мэдчилгээ чин сэтгэлийн өгсөн амтар ирсэн юм байна. Өнөөдөр бас танай гэр бүлийн хувьд таны хувьд нэг сайхан онцгой өдөр тохиож байгаа юм. Энэ ямар өдөр вэ? Манай охины төрсөн өдөр. За тэгэлгүй явах уу? Олон жилийн өмнө хайртай хөөрхөн охиноо хорвоо дэлхий дээр төрүүлж амьдрал таз жаргал гэрлэгээ авчирсан тэр сайхан баярт мөч ийхэн өнөөдөр бас тохиолдож байна. Тэгээд энэхүү баярын мэдчилгээг танд зориулж өргөхээр холбогдсон байна. Хамгийн сайхан ээж инх тайван тань да. Энэ хорвоо дэлхий дээр төрүүлж өсгөж өди зэрэг төрөгсөнд баярлаа гэд. Том охин Ариунагаас нь эрүүл инх аз жаргалтай бүгдийг тандаа хүсэн ирвэй. Мөчөнд тэнцүүлж өндийн хөлд орохын цагт мөөмөнд нь байсан сүс сэтгэлд нь шингэдэг юм нэ. Мөрөөнд цуулж тамглан хөлд орохын цагт сэтгэлд нь багтаагүйсүү санчханд нь гэрэлтдэг юм нэ. Вижигэ өргөж бурхан мэт шүтэж хайрлаж явдаг шүү тандаа урт удаа наслахыг эрүүлэнхийг хүсэн ерөөё гэж нэгэн сайхан дуугаар айдууны мэдчилгээ төвшүүлсэн байна. За өнөөдөр охиных нь баяр тохиож байна. Энэ баяр бол одоо таны минь ч гэсэн баяр шүү гэж охин илгээсэн байгаа. Тэгэд охин даанач та юу гэж хэлэх вэ? Охин даа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Охин даа хайртай шүү. Манай том охин даа. Ааха. Энэ чөтгөр алдар нэрээ санх хэжтэй хайрласан. Хайртай охин минь байгаа юм аа. За тэгэлгүй явах маш сайхан байна. Тэгээд танд зориулагдсан мэдчилгээ дараах сайхан дуугаар хүрэх гэж байна. Хайртай шүү ээжээ гэж дуулмын ур мөтелийг танд баяр дээр баяр нэмж зориулж байна. Тэгээд энэхүү сайхан дууг хамтдаа хүлээвэн сонсөн эргээд уулзъя. За. За баярлалаа. Уцаа барьж гад мэдчилгээ сонсоораа. За. Зүүн сүгчэрч багтмгийн он жилүүдийн урсгалд зүгэрл дэргэдмэн байж хайрлаарэ. Ижи гэж дуудах холгонда баярлдаг. Ижил олон өрстэй та минь урт удаа наслаарэ хэмээн зориулж байна. Миний ээжийн сэтгэлээ сүүнэртдэг юм аа. Мэлмийн сайхан хайранд нь амьдрал дулаацдаг юм. Үнэрцэн сүүний цагаан амт нь ам халуун байдаг. Үнсүүлэх гэж ээжтэй ойртохдоо сүүний үнэрт нь харагддаг юм. Миний ээжийн хайрын сүү байдаг юм. Мэлмийн сайхан харц нь илбэрл байдаг. Их хүчгүй хайрын үндсэн сүү байдаг. Ээж сүү хоёр намайг бүтээсэн амьдрал байдаг юм. Ээжтэй хайртай шүү. Хэмээн өнөөдөр хорвоо дэлхий дээр төрүүлж өсгсөн хайртай ээжийн инх тайван тандаа
баярын мэндийг хүргэе гэд хайртай том охин өнөөдөр төрсө өдрөнд хайж байгаа том охин ариунаас нь зориулаад баярын мэндчилгээ сэтгэлийн өгстэйгээд ирсэн хүргэж байгаа бид бүхэн хамтдаа сонсож байна. Сүн сэтгэлтэй ээж охин болохоор насаараа би ээжээгээ тойрч хайлсан. Сүүдэр газарч хайранд нь дулаацаж ижи сүү хоёртоо эргэлж өссөн. Дуун аянгатай ээжийн охин болохоор бүүэн дуун чихэнд хоногшиж үлдсэн. Дуйлам хорвогийн сайхан дунд ижи сүү хоёртоо л би эргэлж өссөн. Ээжтэй хайртай шүү. Энэ хорвогийн эрүүлэнх элэг бүтэн хамгийн сайн сайхан бүхнийг ээжтэй хүсэн ерөө. Инэрч хайрлж өсгсөн таныхаа ачиг эзээч мартамгүй би бол таныхаа үргэлжлэл шүүгээд хайртай охин ариунагаас нь том охиноос нь зориулаад ээждээ зориулсан баярын мэндийг хүргэсэн байна. Энэ төрсөн өдрийн өнөөдрийн миний баяр бол таны минь баяр шүүгээд хайртай ээж инхтэй өндө зориулаад төрүүлж өсгсөн баярлаа хэмээн баярын мэндчилгээ дэвшүүлсэн бол харин эргээд мэндчилгээнийхээ эзэн инхтэй өвчтэйгээ хэдийн холбогдсон байна. За мэндчилгээгээ хүлээж авч сонслоо. Мэндчилгээ таалагдуу танд. За охиндоо нэмж хэлэх зүйл юу байна? Ээжийнхэн зүгээс бас. Охиндоо хайртай шүү. Эрүүл мэндэд зориулж ажлын өндөр амжилтыг хүсье. За тэглэв яах вэ? Танд ажлын өндөр амжилт хүсье. Эрүүл мэндэд сайн сайхныг хүсье. Баярын өдрийг та сайхан тэмдэглээрэй. Өнөөдөр бас таны баяр шүү дээ. Аа, баярлалаа. За маш их баярлалаа. Баяртай. Баярлалаа.